Үндэсний бичиг соёлын жил 2024. Мэргэд гарахын орон нэрт Төвд Монгол бичгийн модон бар. Жанжаа хотогт Ролби Доржийн удирдан зохиосон Төвд монгол хэлний толь бичгийн модон бар Монгол улс Ази тивд тусгаар тогтнолоо зарлан тунхагласан түүхэн цаг үедээ давхцаж Монголын орчин цагийн хэвлэх үйлдвэр улаа эргүүлж анхны хэвлэмэл хуудасаа гаргаж байсан тэр үед мэргэд гарахын орон нэрт Төвд Монгол нэр томьёоны толь бичгийн модон барыг Монгол Улсын судар бичгийн хүрээлэнгийн санаачилгаар 1924 онд Буриадын агийн дацанд бүтээлгэжээ. Нийт 11 аймаг 378 ширхэг барыг Төвд Монгол хадамлаар 2 3 мөрөөр модон дээр ухалж сийлсэн. Зарим хуудас бурхдын хөрөгтэй. Энэхүү модон бар нь монголчуудын төдийгүй Азид орон дахины орнуудын ном хэвлэлийн түүхэн уламжлалын гэрч юм. Мөн Монголын нийгэм соёлын хөгжил дэвшил, өөрчлөлт шинэчлэлтийн үйл явцын ой санамж дурсамжийг тээн хадгалж ирсэн үндэсний баримтат өв юм. Монгол Улсын засгийн газрын 2012 оны 105 дугаар тогтоолоор Монгол Улсын түүх соёлын хосгүй үнэт дурсгал зүйлийн жагсаалтад 2011 онд ЮНЕСКО-гийн дэлхийн дурсамж хөтөлбөрийн Ази номхон далайн бус нутгийн баримтат өвийн жагсаалтад тус тус бүртгэжээ. Мэргэд гарахын орон нэрт Төвд Монгол бичгийн модон бар.